За сайн байцгаана уу? Та бүхэндээ бид хэн бэ? Бидний подкастыг үзэж байгаа өдрийн мэнд төргий. Өнөөдрийн сэдэв Их Юань улс хэмээх Их Монгол улсын талаар ярилцсан. Бидний зочноор түүхч, судлаач, чи сод билэг судлаач минь оролцож байна. Бидний урлагийг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. За баярлалаа та бүхэн. Эхний асуулт маань Их Монгол улсын анхны хаан Чингис хаан 1227 оноос ороод нас орохдоо өөрийнхөө дараагийн ханаа өөрийн 3 дугаар хүү өгөөдөгөр хаан болоо гэж загсан. Энэ үнэн үү? За тэгээд яг Чингис хааныг нас орсны дараа их хуралдаа хуралдахад тулуун нэр хүнд аюу өндөр байсан гэж зарим судлаачд ярьдаг. Тулуун өөрийн нэрээ татсан гэж ярьдаг. Энэ үнэн үү? Энэ талаар ямар нэгэн түүхийн баримт байдаг уу? 227 онд Чингис хаан нас орсон. Түүнээс өмнө 6-8 жилийн өмнө бол Чингис хаан өөрийнхөө залгамжлагчаар өгөөдөг сонгосон. Энэ үйл явдал Хорезмийг одоо эзлэх тололдооны өмнө болсон үйл явдал. Чингис хаан бол Их Хатан бүртгөөс төрсэн 4 хүүтэй. Түүнээс бол хаан болох өөрийнх нь шалгуурт бол хамгийн их зүй ёсоор нийцж байсан нь бол 3 дугаар хүү өгөөдөг гэж үздэг. 1227 онд Чингис хааныг нас орсны дараа бол 2 жилийн турш түүний залгамжлагчийг сонгоогүй. Өгөөдөг хаан ширээнд тэр үед 2 жилийн турш өргөмжлөөгүй гэсэн. Энэ 2 жилийн хугацаанд бол төрийн хэргийг Их хааны эцгүүд толоо захирч байсан. Төр цэргийн эрх мэдлийг түүний батхан хүү толоо захирч байсан. 1229 онд их хуралдаа хуралдаж Чингис хааны залгамжлагчийг тодруулах асуудлаар хилцсэн. Мэдээж Чингис хаан өөрийнхөө залгамжлагчаар өгөөдөг сонгосон байсан боловч ихэнх ноёд болон алтан ургийн язгууртнууд жанжид бол цэргийн бол ихээхэн туршлагатай нэр алдарн төгсөн тулуйг бол хаан ширээнд суухыг одоо санал болгосон гэдэг тийм сурвалжийн мэдээ бол байдаг. Гэвч тулуй бол төрийн доктортой байдлын төлөө өөрийн ах өгөөдөг зүй ёсоор дэмжиж 1229 онд өгөөдөө хаан ширээнд заларсан. Тулуй өнөөс хойш 3 жилийн хугацаанд бол өгөөдөө хаан ахынхаа төршиг нь болж алтан улсыг бүрэн эзэлж дуусгах аян дайныг удирдахад бол маш чухал үүрэг гүйцэтгэсэн. Энэ тухай Монголын нууц давчаа Юань улсын содор, содрын чуулган гэх мэт ихэнх сурвалж бичгүүдэд дүгнж бичсэн байдаг. 1232 онд тулуй бол очир битүүлгээр нас орсон. Өгөөдөө хааны бие муутахад бөө зарингууд нь түүний өмнөөс одоо ойр төрлийн хүнэн золио болж газар усны эздийг аргадах хэрэгтэй гэдэг ийм үндэслэл дэвшүүлсэн. Тэгэхэд бол өгөөдөө миний дэргэд хэн байна гэхэд тулуй бий байна. Таны өмнөөс одоо золио болоход бэлэн байна гэж хэлсэн гэж Монголын нууц давчаанд өгүүлдэг. Бөөнэрийн шивчлэгтэй усыг тулуй уусны дараа өөд болсон. Зарим судлаачид энэ үйл явдлыг бол өгөөдөө хааны дэргэд хүчирхэг одоо өрсөлдөгч байж мэдхүйц юм тулуй байх нь бол улс төрийн хувьд эрсдэлтэй гэж үзсэн учраас иймэрхүү энэ мэт аргаар тулуй улс төрийн тайзнаас бол одоо ингэж өөд болсон байх магадaltaй гэж үздэг. Тэгээ тулуун одоо нэр хүнд алтан ургийнхан дотор маш өндөр байсны баталгаа бол өгөөдөг нас урсны дараа түүний удам одоо Их Монгол улсын хаан ширээнд одоо завсаргүйгээр баярхах болсонтой одоо нотолж болох юм. За тэгээд өгөөдөө хаан мань их хаан боллоо. Түүний дараа өгөөдөө хаан Гүйг гээд
Тэг өгөөдөө гүйг хааны үед энэ толон удмынхны байр суурь ер нь ямар байв аа? Толон удмынхны байр суурь болвол өгөөдөө болон гүйг хааны үед сул байсан. Алтан ургийнхныг болвол алтан ургийнх нь дотор болвол өгөөдөө цагаатан ухсааныхан зүч тулон ухсааныхан гэдэг хоёр фракц байсан гэж үздэг. Өгөөдөө болон гүйг хааны үед бол энэ ухсааныхны одоо ноёрхол бол нилээд хүч нөлөө бол бага байсан. Гүйг хааныг одоо өөд болох үед бол алтан ургийн одоо ноёрхлын тавцан дээр бол зөчийн хүү бат гарч ирсэн. Гүйгийн дараа 3 жил хаан ширээ эцгүй байх хугацаанд бол гүйгийн одоо хатан төрийн эрхийг барьсан угулах юм биш. Тэгээд 1251 онд шинэ их хааныг сонгох их хурлтай үеэр зүчийн хүү бат бол одоо өөрийн нөлөөллийг алтан ургийнханд үзүүлж толон ууган хүү мөнхийг хаан ширээнд залсан. Энэ үйл явц бол нилээд одоо цэрэг зевсгийн хүчрхийллийн дор болж 2 жилийн хугацаанд өгөөдөө цагаатан ухсааныхан бол маш хатуу шийтгэгдэж улс төрийн тайзнаас бол бүрэн арчигдсан гэж үздэг. Өгөөдөө хүүхдүүд болон цагаатан хүүхдүүдийг хол газар цөллөхт явуулж зарим цаацлагдаж түүний фракцийн ноёд жанжид бол ихэнх нь цаацлагдсан. Энэ хатуу ширүүн залхаан цээрлэлт бол тухайн их Монгол улсын өргөн удам нутаг дэвсгэр дээр 2-3 жилийн хугацаанд үргэлжилсэн. Ингээд 1251 оноос тулын удмын одоо ноёрхол эхэлсэн. Мөнх 1251-ээс 1259 он хүртэл хаан ширээнд заларсан. Мөнхийн үед бол өмнө нь төрийн алтан чулуу суларсан байсан бол мөнх өөрөө их тийм хатуу ширүүн арга барилтай одоо чанд удирдлагтай тийм хаан байсан. Хаттай төрийн хэрэгт оруулахыг цээрлсэн. Маш аривч хямгач химнэлтийн хатуу бодлогыг явуулж эхэлсэн. Өмнөх үед төр хугацаанд цалгардаад байсан эзэнт гүрний байлдан дагуултыг бол мөнх эрчимжүүлсэн. Үүний нэг жишээ нь бол түүний дүү хүлхүү арабын ертөнцийг эрхшээсэн явдал. Мөн Солонгос болон өмнөд Хятадд саатсан байсан аян дайныг эрчимжүүлсэн. Энэ эрчимжүүлэх аян дайныг мөнх өөрийн биеэр удирдах яваад Сычуан мужид 1259 онд өөд болсон. За тэгээд яг энэ мөнх хааны үед энэ 8 жил мөнх хаан засаглаж байгаа шүү дээ. Тэгэд манай энэ Сэдвийн Голбаатар Хувлаа маань ахийнхаа энэ хаан засаглалын үед байр суурь нь ямар байсан бэ? Зарим үе түүхийн их сурвалжаар бол хамгийн баг дүү ариг бүхэн ергээд хувлаатай их дургуй байсан. Ариг бүхэн бас арайны жанжтууд нь бас их мөнх хаанд хувлаан талаар их сөрөг мэдээлүүд их өгдөг байсан гэж. Энэ үнэн үү? Энэ талаар та нэг тайлбарлаж байна. 1251-ээс 1259 онд бол хувлаан байр суурь бол одоо тийм ч хүчрэг байгаагүй. Хувлаа бол хойд хятадын нутаг буюу хуучин алтан улсын нутгийг захирч тэр нутгийг одоо эрхшээнд тохинолох үйл хэргийг бол өдөртөж байсан. Хойд хятадын нутаг бол тухайн үед олон жилийн дайн байлдаанаас үүдэд өлсгөлэн эдийн засгийн бол хаосралд орцсон байсан л да. Хувлаа үүнийг бол тухайн үеийн хятадын одоо хойд хятадын нэр цутаа бичгийн мэрэгд эдийн засагчид цэргийнхнэр бол цэргийнхнийг өөрийн дэргэд авчирч тэдний зөвлөсөн зөвлөгөөгөөр хойд хятадын нутгийг бол захирч байсан. Тэгээд орон нутг яг одоо нэг өөрсдийнх нь одоо ёс заншил онцлогт нийцүүлсэн бодлогыг богино хугацаанд явуулсны үр дүнд бол хойд хятадын эдийн засгийн байдал бол маш их эрчимжиж эхэлсэн. Үүнийг дагаад хувлаан одоо улс төрийн байр суурьч бас дээшилж эхэлсэн. Энэ нь бол Монголын одоо уугуул нутагтай байсан мөнх болон ариг бүх нарт бол ихээхэн сэжиглэлийг төрүүлсэн байдаг. 1250-ад оны сүүлээр мөнх хааны томилсон заргач нар хувлаан захирддаг хойд хятадын нутагт очиж шалгалт явуулсан байгаа. Энэ шалгалтаар шалгалт бол хувлаан
байр суурийг бол нилээд хэмжээгээр одоо ноцтой цохилт очруулж хувьлаа бол улс төрийн төр хугацаагаар бол идэхгүй байдалд орсон. За тэгээд мөх хааны үхлийн шалтгааны яг тэгж үхлээ гэдэг түүхийн баримт байдгүй. За тэгээд мөх хаа маань гээд 6 дараа гинт нас орчлоо. Тэгэд их хааны судал яг мөх хаан өөрийн гэсэн тий залгамжлагчаа зарлж хамцсан уу? Зарим түүхийн сурвалжтаар арын бүхийг бол дараагийн хаанаа гэж зарлсан байдаг гэсэн баримт байгаад байдаг. Тэгээд арын бүх хувлаа хоёрын хин яг зүү ясны хаан бэ? Судлаачдын юу гэж хандсан юм бол энэ бол түүхийн нэлээд маргаантай сэдэв гэж үздэг. 1259 онд Мөнх хаан өд болсон. Түүнээс 3 жилийн өмнө бол 1256 оноос Мөнх хаан бол өмнөд хятадыг бүрэн эрхшээхээр өмнөд сун улсын эсрэг маш өргөн цар хүрээтэй дайныг явуулсан. Энэ дайны нэг хэсгийг бол хувлаа толгоолсон. Хувлаа одоо өмнөд хятадаар дамжиж өмнөд сун улсын одоо өмнөд хязгаардах Юннан мужийг эрхшээгээд тэндээс бол цохилт очруулах тийм төлөвлөгөөний дагуу аян дан хийсэн. Тэрхүү аян дан хувлын амжилттай дуусгаад буцаж явах замд бол мөнх одоо хаан өөд болсон байдаг. Тэгэхэд бол хувлын тэр хугацаанд бол ямар шийдвэр гаргах нь бол тодорхой бус байсан. Тэгэхэд бол говийн умарт буюу Монголын нутагт байсан Хувлаа хааны хатан, Хувлаа хатан Чаби нөхцөл байдлын тухай мэдээг Хувлаад явуулсан байдаг. Энэ нь бол ариг бүх идэвхжлээ Мөнх хаан нас барсны дараа бол гол байр суурь эрх мэдлийг ариг бүх авахаар санаархаж цэрэг цуглуулж байна гэдэг мэдээг бол Хувлаад хүргэсэн. Ингээд маш яаравчлаад Хувлаа бол Шандуу хотод буюу өөрийнхөө Кайпин хот буюу өөрийнхөө одоо нэг шинчлэн байгуулсан тэр хотод очиж өөрийгөө хаан ширээнд өргөмжлүүлсэн. Ариг хүс төрүүлж өртөж. Энэ бол маш 3 хоногийн хугацаанд болсон үйл явдал гэж үздэг. Оролцсон хүмүүсний хэм бол нийт алтан ургийн төлөөлөл биш. Харин Хувлааг дэмжигч түүний одоо фракцийн гишүүд гэж болох хүмүүс бол нийлээд Хувлааг хаан ширээнд өргөмжлүүлсэн байдаг. Түүнээс 20 хоногийн дараа бол 20 гаруй хоног үргэлжилсэн их хурлаан явцад бол ариг бүх өөрийгөө хаан ширээнд хар хоронд өргөмжилсэн. Мөнх хаан өд болохдоо тэрийг энийг гэж одоо хаан ширээнд өөрийнхөө залгамжлагчаар нэр зогсон тухай баримт хараахан байдаггүй. Үйл явдлууд болон тухайн үеийн Монголын яс журам одоо хууль ёсны одоо хаан гэж хилж болох үс хүн бол ариг бүх. Яг гэвэл Монголын нутагт 20 гаруй хоног алтан ургийн олонх төлөөллийг оролцуулсан их хурлтаагаар ариг бүх хаан ширээнд заларсан. Хувлаа бол маш богино хугацаанд өөрийгөө хаан ширээнд өргөмжлүүлсэн гэж судлаачид санал нэгтээ дүгнэдэг. Энэ үед бол ил хаан тусын эдсэн хүлэгүү бол илүү ажиглагчийн байр сууриас хандсан байдаг. Ингээд эзэнт гүрэн бол дахиад хаан ширээний төлөөх тэмцэлд бол нэрвэгдэж эхэлсэн. Энэ үйл явц 1260-аас 1264 онд үргэлж явсан. Энэ үйл явдлыг бол маш олон судлаач эрдэмтэд дүгнснээс бол хамгийн одоо бодиттой бөгөөд наривчилсан судалгааг бол Ким Худун гэдэг Солонгосын эрдэмтэн гаргасан байдаг. Ариг бүх бол хар хором төвтэй Монгол нутгийг одоо шууд захирч байсан бол Хувлаа бол хойд хятадын нутгийг захирч байсан. Энэ хугацаанд Хувлаа одоо өөрийнхөө эрсдлийг бууруулахын тулд тухайн үед дайтаж байсан өмнөд хятадтай бол инхийн гэрээ байгуулах гэж чармайсан. Тэр нь бас ёсоор болсон. Энэ бол монголчууд бол хятадтай байлдах байлдаан бол тэр хугацаанд стратегийн завсарлага хийгээд Хувлаа тэр хугацаанд одоо тэр үлдсэн чөлөө хугацаанд бол ариг бүхтэй байлдахад илүү их хугацаагаа бол анхаарлаа төвлөрүүлсэн. Тэгээд үр дүнд нь бол маш их эдийн засаг болон цэргийн нөөцтэй Хувлаа бол ялж 1264 онд ариг бүх бол бууж өгсөн баг. Юу нэг ариг бүх өгчөөгөө зөвөр бууж өгсөн юм ба шүү дээ. Бууж өгсөн. Тийм. Ариг бүх одоо
харахгүй байдалд ороод бууж гисэн гэдэг. За тэгээд ариг бүх маань тэгээд бууж өгснийхаа дараа бас зарим судлаачид хувлаг бас гэрээ хоринд байж байгаад ариг бүх насорцсон гэж ярьдаг. Тэгээд энэ талаар баримт байдгүй зарим судлаач нь бол хувлаг ариг дүүгөө харалсан гэж ярьдаг шүү дээ тий. А энэ дэр бас нэг зүйл нь ерөө ариг бүх нь яг зүй ёсны хаан гэж бас судлаач зарим судлаачд үздэг бол гүйг тэгээд цөөхөн хоногч гэсэн нэг жил ч хамаахгүй гүйг ариг бүх хувлаа гэж их хаан тэгж дараалж явах юм шүү. Яагаад гүйг шууд хувлаа гэж тийм бол ариг бүхийг бол 1266 онд буюу бууж өгснөөсөө 2 жилийн дараа насорсон гэж үздэг. Яг ямар учраас яаж насорсон тухай түүхэн ямарч баримт одоо их сурулж байхгүй эсвэл одоо зоригтойгоор тийм мэдээлэл бол устгагдсан. Нэгэн тугаасаа их сурулж байхгүй учраас бид нар одоо таамаглах ямарч боломжгүй. Тэгэхээр бууж өгснөөсөө 2 жилийн дараа насорсон. Уламжлалт түүхчлэхээр бол одоо гүйгийн дараа бол мөнх, мөнхийн дараа хувлаа гэж тооцогддог их хаадын одоо үечлэл. Ариг бүхч бас 4 жилийн хугацаанд хаан ширээнд суусан учраас хаан зүй ёсоор бас хаан тооцогдсон учраас гэж би бол хувьтай боддог. За. Тэгээ хувлаа хаан маань Ихван гэж ус байгуулсан. Тэгээ энэ Ихван гэдэг нэр нь ямар очтой вэ? За тэгэд яг хэдэн он байгуулагдсан гэж үздэг вэ? Тэгээ хувлаач нь бол одоо ингээ ариг бүхтэй тэмцэлтэй нэлээ болоод 45 наснтай хаан болсон гэж үздэг шүү дээ, тий? Тэгээ бас насны хувьд бас нэлээ явцсан. Тэгээд Ихван улсын онцлог нь юу вэ? Ихван улсыг бол яг албан ёсоор 1271 онд байгуулсан. Одоо хувлаа хаан ширээнд сууснаас хойш 11 жилийн дараа гэсэн үг шүү дээ. Энэ хугацаанд хувлаа ямар үйл ажиллагаа явуулсан бэ гэхээр голдуу хойд хэдтийн нутагт нийслэл хотоо байгуулан суулж байсан. Өмнөх хаадууд бол хар оромыг нийслэл гэж үзэж тэнд төвлөрөн сууж байсан. Хувлаа энэ 11 жилийн хугацаанд бол маш олон талт цог зарах хэмжээг авсан. Энэ бол нийт хятад орныг эрхших аян дайныг бол хувлаа энэ хугацаанд эрчимжүүлж 1271 он гэхэд бол энэ аян дайны амжилттай болох нь тэртээ дэргүй тодорхой болсон байсан. Хоёрдугаарт эзэнт гүрний нийт хүн амынх нь дийлэнх нь бол хятад соёлтой буюу хятадууд болж эхэлсэн. Энэ хугацаанд бол тэднэрт зэрлэг заавраа одоо ямар нэгэн хэлбэрээр хүргэх шууд харилцах шаардлагатай болсон. Хуучин шиг их Монгол улс гэдэг холбооны улсын байдлаар оршин тогтнож нийт эзэнт улсыг захирах ямарч боломжгүй болсон. Гэтэл хувлаа бол улсаа их Юан гэж шууд хятадаар нэрлэлсэн юм биш. Тухайн үеийн сурвалж бичгүүдэд бол их Юан химээх их Монгол улс гэж нэрлэгддэг байсан. Энэ бол зөвхөн одоо их Монгол улс гэдэг нэрийг орчуулсан гэж хувилбар гэдэг сүүлийн үед судлаачд бол санал нэгдэж байгаа их Юан улс гэдэг нэр дээр. Хион улс гэдэг нэр нь бол зарим судлаачд болон эрдэмтд тайлбарлахтаа хөх гэсэн үг гэж тайлбарладаг. Юан гэдэг ханц нь өөрөө олон утгатай учраас яаж тайлбарлах боломжтой. Гэхдээ хувлаахаа 1271 онд улсынхаа нэрийг Хион гэж нэрлэхдээ Зурхаат ном гэдэг хятадын одоо сонгодог эртний одоо сурвалжд байдаг одоо Тэнгэр мэт агуу гэдэг хоршоо ханцнаас энэ үгийг авлаа гэж тодорхой тайлбарласан байдаг. Тэгээд Юан гэдэг нь бол ихэнх эрдэмтдийн одоо санал нэгтэй дүгнж байгаагаар бол хөх тэнгэр, тэнгэрийг бэлгэцсэн. Энийний агуулга нь бол тэнгэр мэт агуу, тэнгэр мэт хязгааргүй, тэнгэр мэт мөнх одоо энэ ус оршин тогтносоо гэдэг тийм хүсэл эрмэлзлэр усын цолыг өгсөн болов уу гэж санал нэгтэй дүгнж байгаа. Ер нь нүүдэлчд яагаад одоо улсаа ингэж нэрлээд суурин одоо иргэн шилтэй улсад төвлөрн одоо суурьшин суух болсон жишээ өмнө байвуу гэдэгтэр бол олон хариулт хэлж болно. Тухайлбал тобочууд 3 дугаар зууны үед Вэй гэдэг улсыг байгуулад хойд хэдтийн нутаг төвлөрн суурьшиж байсан. Зөрчтийн алтан улс улсаа Жим буюу алтан улс гэж нэрлээд Бээжин хотод нийслэлэн сууж байсан. Түүнээс өмнө Китанчууд буюу хитэнчууд монголчуудын дээд өвөг улсаа Ляо гэж нэрлээд мөн хойд хиттийн нутагт суршиж байсан.
Энэ нь бол иргэншлийн үйл явц гэж дүгнэх үндэстэй. Тэр үед бол дэлхийн хүн амын хамгийн их хувийг эзэлж исэн тэр хятадын нутгийг бол нүүдэлчдийн уламжлалт аргаар юм уу? Нүүдэлчдийн нутгаас одоо дам байдлаар зарах ямар ч боломжгүй байсан учраас энэ процесс явагдсан гэж судлаачд үздэг. Энэ сүүл үед бол манжийн түүхтэр бол бас харагдсан. Манжууд бол нүүдэлчин үндэстэн. Гэхдээ нийт хятадыг эзлэн суршаад яг одоо хятадын тогтолцоогоор хятад орныг захирч байсан. Тэгээд Бабрын нүүдэл судал гэдэг ном дээр хувлаа бол яг хятадын зүгээр нэг одоо солигдож байдаг тийм нүүдэлчдийн нэг хаа юм аа гэсэн байдаг. Хин тодорхойлт тэр нэг хэрэг өвчтэй. Хятадын газар нутг дээр хятад хүмүүсийг захирж байгаа бас нэг нүүдэлчдийн ээлж зүгээр нэг хаа гэсэн байдаг. А тэр үндэстэй. Өмнөх сая миний нэр дурдсан одоо нүүдэлчдийн олсууд бол нийт хятадыг болон хятадын талыг бол эзэгнэн захирч байсан. Хувлаан одоо захирч байсан одоо эзэнт улсын цар хүрээ болон цаг үе одоо маш том болохоос биш. Мөн хятадыг захирч байсан нүүдэлчдийн олон хаадын нэг гэдэгтэр бол өөр санал байхгүй. За хувлаа их хаан болсныхаа дараа бас энэ хунтайж гэдэг нэг цол гаргаж ирсэн байдаг тийм. Тэгээ хувлаа хүүхдүүдээс хамгийн анхны хунтайж хин бэ? За тэгээд энэ хунтайж гэдэг цолыг яагаад гаргаж ирв? Энэ талаар хувлаа бол Юань улсыг байгуулсныхаа дараа бол түүний төрийн байгуулалт нь хэдийгээр одоо нүүдэлчдийн монголчуудын яс уламжлал одоо загвараас авсан боловч дийлэнх нь бол хятад загвар. Монголчууд өмнө хунтайж гэдэг цолыг бол Чингис хааны үе болон түүний өмнөх хаадын үе, түүний дараах хаадын үед хэрэгжилж байгаагүй. Тэр ч байтугай Ахмад хүү заавал хаан болно гэдэг шиг тийм ёсч байгаагүй. Энэ бол тухайн үед хаан суур бол алтан үргийн хамтын өмч байсан учраас хоорондоо хилэлцэж хааныг тодруулдаг байсан. Гэтэл яг хятадын уламжлалт одоо тогтсон хэвшмэл ойлголтоор бол хааны Ахмад хүү заавал хаан ширээнд суун гэсэн байдаг. Тэгээ хунтайж гэдэг бол Хуан Тайз буюу угсаа залгамжлагч гэдэг хятад өг дорн тахны уламжлалт угсаа залгамжлах ойлголтын цол. Тэгээд 1262 онд хувлаа ууган хүү Чингмиг бол Ян Ван буюу одоо тухайн хамгийн эх мэдэлтэй зэрэг зиндагаар тэргүүнд ордог ван болгсон. Энэ нь ч мөн хятад цолоор алтан үргийнхнийг нэрлсэн анхны тохиолдол болов гэж бодож байна. Түүнээс хойш одоо бараг 10 жилийн дараа 1273 онд бол Чингмиг хунтайчаар өргөмжилж одоо алтан тамга сойрхсан. Энийн ч бас Чингис хааны үр ач нарын төвхөнд хятад ёс уламжлалаар хунтайчийг тодруулж албан ёсны эрх мэдлийг угсаа залгамжлагчид өгсөн бас анхны тохиолдол болов. Тэгээ Чингэн яг их хаан болч одоогоо насорцсон байдаг шүү дээ. Тэгсэн. Тэгээ Чингэн гэж яг хин бэ? Зарим судлаачд бол Чингмиг бас айгүй их магтажсан байдаг шүү дээ, тий. Тэгээд Чингмигийн ер нь өхлийн шалтгаан нэр нь төгчгт байдгүй. Чингмийн тухай одоо сурвалжийн мэдээ бол хангалттай их байдаг. Чингэн 1243 онд буюу одоо аавыгаа 28-тад төрсэн. Тэгээд Чингмийн одоо ээж нь бол Хувлаа хааны их хатан Чаби Хонгород аймгийн хүн. Чингэн багаасаа бол Хувлаа хааны дэргэд шатарлаж байсан хятадын бичгийн мэрэгдүүдээр бол бичиг соёл заалгаж тэдний одоо соёлын нөлөөнд бол нилээд гүнзгий орсон хүн байдаг. Юань улсын судар гэдэг хятад сурвалжид магтаж бичснээр бол Чингэн бол гүнзгий сургаалыг маш нэвтрхий судалсан
одоо хунтайж байсан гэдэг. Энэ нь Чингис хааны үр ачнараас одоо 4-р үеийн ачнараас одоо Хятадын суурин соёл иргэншилд гүнзгий сургаалыг одоо нэвтрхий судалсан буюу түүний нүлэнд гүнзгий орсон бас анхны одоо төлөөлөл, анхны үеийн төлөөлөл. Тэгээ Чингимд бол Хубилай хаан маш их итгэж төр зэргийн одоо дадлах суулгахын тулд төвлөн засах зөвлөл, цэрэг захирах зөвлөл гэдэг төр зэргийн одоо байгууллагуудыг бол Чингимд хариуцуулж ирсэн. Тэгээ Чингим 1281 онд бол нас орсон. Тэгээд юуг уучлаарай 1285 онд тэгээд Чингим бол бий султай байсан гэж сурвалжчгуудад байдаг. Гэхдээ яг хятад сурвалжчгт бичснээр бол Чингим бол хаан эцэгтэй одоо сэжиглэгдэж байгаад түүндээ одоо бий нь одоо өвчнө нь хүндрээд өөд болсон гэж үздэг. Зарим хятад төшмөл бол Хубилай хаан ширээнээсээ буугаад хятадын уламжлалаар Өвөг хаан гэдэг одоо буюу орчин үеийн хэлээр бол тэтгэвртэй гарсан хааны статус шилжээд Чингимийг хаан ширээнд суулгах нь зөв гэдэг саналыг зориглож илэрхийлжсэн нь бол Хубилай хааны сонорт хүрсэн. Хубилай хаан энд бол маш таагүй анцсан. Тэгээд Хубилай энэ одоо уур хилэн сэжиглэн Чингим тодорхой одоо их хурцаар нөлөөлж Чингим 1285 онд залуудаа өөд болсон гэж үздэг. Марко Поло гэж хэм байва. Тэгээ нэг жирэнийг одоо худалдаачны хүүхэд их ханд юу нэг таалагдав. Йоан ус бол нэгдүгээрт их тийм олон үндэстний интернэшнл ус байсан. Тэгээд космополит. Тэгээд Йоан усад бол маш олон үндэстэн ястны төлөөлөл зүтгэж төрийн хэрэгэ явуулдаг байсан. Үүний нэг төлөөлөл нь бол Марко Поло. Марко Поло бол Венецийн худалдаачин. Өөрийнх нь бичсэн одоо Марко Пологийн номд дурдсанаар бол Хубилайны итгэлийг хүлээж түүний үүрэгт онцгой үүрэг даалгавраар Хятадын одоо мужи хотуудаар явдаг, томилогддог байсан гэдэг. Гэхдээ Хятадын ямар ч сурвалжид Марко Пологийн тухай мэдээ байдгүй, мэдээл байдгүй. Тийм учраас зарим судлаачд бол Марко Пологийн ном одоо хэр үндэслэлтэй вэ, бодиттой вэ гэдэгт бол их эргэлзэж одоо зарим нь бол сонссон зүйлээ л бичсэн гэж үздэг. Гэхдээ Марко Пологийн бичсэн ном бол номондох агуулга мэдээлэлүүд бол бодит одоо үйл явдлуудтай бол явц зам нийцдэг. Марко Поло Янжоу буюу өмнөд Хятадын маш чухал одоо хотын захирагчаар ажиллаж байсан гэдэг мэдээ байдаг. Тэгээд Ил хаант улсын хаант бол Алтан ургийн гүнжийг Хонград аймгийн одоо гүнжийг одоо гэрлүүлэхээр үүрэг одоо хүргэж өөх тийм үүргийг хүлээгээд тэгээ буцаад төрлөх хоттой очиод 1325 он нас орсон гэж үздэг. Марко Пологийн номонд байгаа мэдээлэлүүд бол орчин үед Йоан усын түүхийг судлахад бол маш чухал их сурвалж болдгоор бол их үнц юм. Марко Поло ч тухайд ч бас юу яадаг. Европтод маш олон одоо технологийн шинжилтэй их Йоан улсын одоо цаасан мөнгө дайр тэгэл европчууд ч мага төлдөг нүүрсээ шаардлал мэддэг байсан юм уу? Одоо тухайн үеийн Хятадын нийгмийг бол Йоан улсын нийгмийг бол нийгэм, эдийн засаг, технологийн хөгжил нь бол дэлхийн дотор бол тэргүүлж байсан. Үүний нэгийг нь одоо үүнээс нэлээд эдийн та дурдлаа цаасан мөнгө, нүүрс, лоочин гэх мэт зүйлс энэ бүхнийг Марко Поло одоо өрөндөд дэлгэрүүлсэн гэж үздэг. Бас нэг жишээ нь шпагетти ингээл хамгийн их жишээ. Европт бол тухайн үед саяхан хэлсэн эдгээр технологийн одоо давуу талууд бол хараахан нэвтрээгүй байсан гэж үзэж байгаа. За Хубилай хаан нэг бас нэг алдаршуулдаг зарим судлаачд бол энийг маш том алдаа гэж ярьдаг. 1274, 75, 1281 онд Японлууд аяр бас нэг аяндаа хийсэн байдаг. Тэгээд энэ одоо ялагдаад ах чинь улам ингээл дайраад байдаг нь ямар учиртай. Ер нь Японууд чинь тухайн үед чинь зөвхөн нэг арлын улс байсан мэт. Стратегийн ач холбогдолтой юу? Энэ зөв
элчийн наснаас болоод ингээд Оросод тайлж ирсэн юм уу? Бас өөр шалтгаан байна уу? Сүүлийн үеийн судалгаагаар бол Хубилай хаан маш их тийм прагматик, геополитикч, стратегийн үүднээс бол шийдвэр гаргадаг, сэтгэл хөдлөлөөр шийдвэр гаргадаг тийм хаан байсан гэж үзэж байгаа. Юан улс нийт хятадыг 1279 он гэхэд эзэнсэний дараа бол Тэнгисийн эзэнт гүрэн байгуулах тийм зорилготой болсон. Тэнгисийн эзэнт гүрэн нь бол одоо Азийг одоо энтгэхээр дамжуулж Африк болон өрн тахинтай холбох одоо Тэнгисийн одоо торгоны зам байгуулах том төлөвлөгөө байсан гэж үзэж байгаа. Үүний тулд бол Япон болон Солонгос зүүн өмнөд Азийг тэр чигтний эрхшээх бол зайлшгүй шаардлага үүссэн. Энэ стратегийнхаа хүрээнд бол маш олон бэлтгэл ажил хийсний одоо цөөн зарим дурдвал анх удаагаа гэж хэлж болохоор далайн худалдааны тухай хуулийг баталсан. 1270 оны ихэр бол далайн худалдааны хуулийг баталсан. Энэ хуульд бол далайн худалдаа хийх эрхцүүн одоо анхны үндсийг маш тодорхой бүрдүүлсэн гэж үздэг. Тухайлбал далайд одоо гарахын тулд татвараа төлсөн байх ёстой. Аюулгүй ажиллагааг хангасан байх ёстой тухайн одоо сонгосны хөдөлтөч. Хоригдсан, хуулиар хоригдсан бараа таварыг авч явахгүй байх ёстой. Эмч оточ байх ёстой. Гэх мэт одоо орчин үеийн дутхааргүй шинчиллүүдийг бол тухайд хийсэн. Нөгөөх нь бол өмнөд хятадын одоо өмнөд хятадын гол төв Ханжоуг хойд хятадын төв Пэйжинтэй усан замаар усан сувгаар холбосон. Энэ бол өмнөд хятад бол далайн бомб олонтой далайн худалдаа хөгжсөн газар. Тэрний бараа таварыг бол хойд хятад руу саадгүй нэвтрүүлэх гол логистик шийдвэрсэн маш том бүтээн байгуулалт байсан. Дараа нь бол Хубилай хаан усан одоо далайн тээврт одоо маш их туршлагатай Перс, Араб, Хятад, Солонгос төвшмдүүдийг дэрэгтэй бүрдүүлсэн. Ингэж хүний нөөцөө бүрдүүлсний дараа далайн худалдааны захиргаа гэдэг төрийн институцийг агентлагийг байгуулсан. Энэ агентлаг нь тухайн үеийн нийслэл өнөөгийн Бээжин буюу тухайн үеийн Дайдуу хотод үйл ажиллагаа явуулахын зэрэгцээ өмнөд хятадын гол бомт болох Фужэн мужийн Чэнжоу гэдэг бомтд бол байсан. Энэ бол тухайн үеийн дэлхийн хамгийн том далайн бомт гэж үздэг. Энэ бүх дотооддоо одоо энэ бэлтгэл ажлуудыг хангасны дараа бол гадаад руу бол маш их чиглэсэн идэвхтэй үйл ажиллагаа явуулсан. Энэ бол Япон руу болон Зүүн Өмнөд Азийн нийт одоо улс орнууд энтхгийн одоо эрэг дагуух улс орнууд руу бол элчийн харилцааг эхлүүлсэн. Энэ элчийн харилцааны гол зорилго нь бол Юань улс болон саяын дурдсан гол стратегийн одоо байршлууд хооронд харилцаа холбоо тогтоож худалдааны одоо саадгүй чөлөөтэй харилцах одоо харилцааг нээх зорилготой байсан. Гэхдээ тухайн үед ихэнх улс орнууд нь энэ одоо Хубилайны элч хүсэлт болон хүсэл зоригийг нь мохоосон учраас энэ дайнаар шийдгээсээр аргагүй төрсэн. Тэгээд дотооддоо далайн худ торгоны зам байгуулах бэлтгэлүүдэд эрчимжүүлэхийн зэрэгцээгээр бол аян дайныг бол маш эрчимтэй явуулсан. Тэгээд Япон руу мөн хугацаанд бол Вьетнам, Индонез, Филиппин, Мьянмар руу бол аян дайныг бол хид хид удаа хийсэн боловч тухайн үед нь бэлтгэл нөөц бололцоо цаг үеийн тохироо хүний нөөцөөс болоод амжилттай болж чадаагүй. Тэгээд хамгийн амжилттай болсон гэж үзэх зүйл нь өмнөд хятад энтгэхтэй бол харилцаа тогтоосон явдал байсан. Энэгээр худалдаа богино хугацаанд үргэлжилжсэн. Саяын дурдсан аян дайнууд амжилтгүй болсноос улбалаад Хубилайны далайн торгоны зам байгуулах мөрөөдөл бол хэрэгжиж чадаагүй. Япон болон Зүүн Өмнөд Азийн улс орнууд руу дайцсан аян дайны бол миний саяын дурдсан далайн торгоны зам байгуулах стратегтэй холбож үцхээс өөр арга. Тэгээд зарим судалгаан дээр бол Японд руу хийх аян дайн дээр солонгосчууд тэр завны материал бараг солонгосын бүх ой дууссан гэж ярьдаг. Тэгээд тэр бас хятадуудаар завь хийлгэсэн чинь бас
муу зав тий. Тэнхлэг нь бас алдаатай тийм зав хийсэн гэж ярьдаг. Энэ хэрнээ хэр оронц тийм. А энэ дэйн одоо амжилтгүй болох бодит үндэслэл бол хэд хэд байсан. А үүний нэг нь бол таны саяхан хэлсэн зүйл бол гарцаагүй мөн. Тухайн үед бол аян дайныг маш богино хугацаанд хийж хэрэгжүүлэхээр төлөвлөжсэн. Энэ үеийн Юан улсын үеийн аян дай бол Чингис хаан болон түүний залгамжлагчийн үеийн аян дайнаас болвол эрс өөр. Яг гэвэл нэгэн суурин одоо соёл иргэн хэшил шилжчихсэн учраас улсын төсвөөс бол маш их төсвийг авч аян дайныг хийж байгаа. Мөн тэр хэрээр эдийн засаг газар тариаланд одоо хүн хүчний нөөц дутагдна. Тэр хүн хүчний нөөц бол зэрэгт явж дутагдна. Тийм учраас маш богино хугацаанд аян дайныг хийж дуусгахаас өөр арга зам байхгүй. Тийм учраас тухайн үед Монголын одоо Япон руу дайрах гол бааз болж исэн Солонгос тул маш хүнд үүрэг хариуцлага тулгарсан. Солонгосчууд дотоод хичнээн их сэргүүцч байсан ч гэсэн эзэн гүрний шаардлагыг бол дагаж биелүүлэхээс өөр аргагүй байсан. Тэгээд Хубилайны одоо их тийм хатуу зарлигын дагуу бол богино хугацаанд дэлхийн хамгийн том усан флотын усан онгоцыг бол 3 удаа хийх хүнд одоо үүрэг даалгавартаа очираад үүнийгээ богино хугацаанд хийж хэрэгжүүлсэн нь бол усан онгоцны чанарт бол маш их нөлөөсөн гэж үздэг. Энэ бол Японы одоо орчим олдс тэнгисээс олдсон усан онгоцнуудаас бол нотлогддог. Тэгээд өөрөө чи хэлсэн саяын шалтгаан бол нэлийн бодиттой гэж үздэж байгаа. За тэгээд Хубилай хаан маань яг ямар учир шалтгаанаар хүү яг энэ өгшрөөд жам ясуураас баруу энэ талаар ямар нэг түүхий баримт байдгүй. Энэ та нэг бас хятад хэлтэй би судлаач гэж сонссон. Тэгээд хятадын одоо хүүхдүүдийн 10 жилийн хүүхдүүд гэдэг юм тийм. Хүүхдүүдэд Хубилай хааныг яг ямар өнцгөөс тайлбарлалтыг энэ хятад хүн гэдэг юм уу? Эсвэл Монгол хүн тэг хэлжсэн монгол хүн гэж ярьдээ юм уу? Агуулга дээр нэр нь юу вэ? 1294 онд Хубилай хаан 80 настайдаа өд тосон л тоо. Энэ бол тухайн үеийн одоо хаадууд дотроос Хубилай бол нилээд өндөр насэлсэн гэсэн үг. Хубилай хааныг одоо яг ямар өвчний улмаас насварсан тухай тодорхой баримт бол байдаггүй. Гэхдээ Юан улсын судрын одоо янз бүрийн дэвтрүүдэд бичсэн хэсэг бусаг тэмдэглэлүүдээс дүгнж үзэхэд бол Хубилай хаан өөд болохдоо өөрийнхөө гэрээслийг бол яг албан ёсоор төшмөдүүдтэй хэлж чадаагүй байдаг. 1294 оны ихээр Хубилай хааны бие тэнхээ муудахад бол Чингмийн хатан буюу Хубилай Бэр Хөгчин хатан мөн Баян Жанжин Бөхүүм гих мэт одоо хатан цэргийн гол жанжид бол Хубилай хааны одоо ордонд хинийгч оруулахгүй оруулахгүй байсан гэж сурвалжуудад бичсэн байдаг. Тухайн үеийн төрийн одоо тэргүүлэх сайд төшмдүүд Хубилай хаантай биеэр уулзах шаардлагыг тавьж исэн боловч тэр идэ оруулаагүй. Энэ бол улс төрийн илүүх шалтгаантай байх. Хубилай хааныг насварсны одоо ингэж хинтэйч уулзуулахгүй насварсны дараа бол Хөгчин хатны хүү буюу Чингмийн одоо хоёр дахь хүү Төмөр хаан ширээнд заларсан. Тэр үед бол Төмрийг хаан ширээнд залрахад бол эсэргүүцэх тийм хүчин ноёд алтан ургийн язгууртнууд бол нилээд байсан л та. Энэ мэт шалтгаанаас дүгнээд үцхэд бол Хубилай хаан 1294 онд нас барахтаа өөрийнхөө гэрээсийг амар одоо бусад ноёд төшмөдтэй бол илэр хэлж чадаагүй. Тий. Хятадын одоо сурах хүчиг юм уу? Үй үйн хятадын түүхчид бол Хубилайг Монгол хүн гэж үздэг. Гэхдээ энэ бол Юан улсын одоо хаан байсны зэрэгцээ Хубилайг бол Хятадыг нэгтгэсэн Хятадын их хаан байсан гэж үздэг. Хубилайг Хятад руу дайрах үед бол Хятад ус 300 гаруй жилийн турш 4-5 ханилэг усуудад хуваагдаж тархаа бутархаа оршиж байсан. 300-400 гаруй жилийн тархаа бутархаа байдал нь бол нийгэм соёлын гүнзгий ялгарл хуваагдалт хүргэсэн байсан. Хубилай байгуулсан Юан улс 100 гаруй жилийн турш нийт хятадыг одоо эзлэн захирч төрийн хил соёлын эдийн засгийн нэгдсэн стандартыг хатуу мөрдүүлж ажилласны үр дүнд бол өнөөгийн нэгдсэн хятад улс
би болсон гэж дүгнэдэг. Энэ ч бол маш үндэстэй. Хувлайн байгуулсан Юан улсын дараа бол одоо яг одоогийн хятадын одоо орчин үеийн хэл хязгаар, хэл соёлын уг үндэс бүрэлдсэн гэж үздэг. Тийм учраас Хувлайг бол хятадын нэгдэлд маш том үүрэг гүйцэтгэсэн нүүдэлчдийн хаан гэдэгтээр бол хятадын түүхчид санал нэгтэйгээр дүгнэдэг. Хятад маань бас нээлттэй болж байна. Энэ Оросууд маань бас их ойд хурш маань их нээлттэй болж байна. Тэгээд энэ зүүн гарын хаан тус улсын үед энэ Манжуудтай холбоотой архивын баримтууд урдаас маш их олдож штэ тий. Бид нэр бас мэддэггүй байсан. Одоо ерөнхийдөө Ихван улсын талаар, Хувлайн талаар шинэ баримт материалууд энэ бодит баримтууд гарч ирж байгаа. Юан улсын үе бол Монголын бусад одоо Манжиг стоцвол Монголын түүхийн бусад үеийтэй харьцуулахад бол хамгийн дэлгэрэнгүй материалтай түүхийн их сурвалжтай тийм цаг үе. Яг гэвэл Хувлайн үеэс эхэлж төрийн албан хэрэг хөтлөлт бол маш их төгөлдөрчөж Хувлайн хаанчлал болон түүний дараах хаадын үеийн хаанчлалын тухай өдөр тутмын тэмдэглэлүүд нь бол байдаг. Энэ тэмдэглэлүүдээс нь бүрдсэн дэлгэрэнгүй төрийн түүхчлэг бол Юан улсын содор юм. Юан улсын үеийн ихэнх сурвалж бичгүүд бол өнгөрсөн зууны хугацаанд бол судалгааны эргэлтэнд орж одоо бол хэдийнэ хятад болон бусад одоо орнуудын судлаачдын одоо чухал хэрэглэгдсэн болсон. Түүгээрч барахгүй эдгээр сурвалжууд нь бол бүрэн ихээр интернетэд бол цахим системд бол байршсан. Тийм учраас Юан улсын тухай шинээр одоо баримт материал олдох гэхээсээ илүүтэйгээр одоо байгаа Юан улсын одоо маш их материал их сурвалж дээр бол судалгааны одоо наривчлсан тийм судалгаа хийх бол шаардлага байна. За 100 орчим жил тэгэхэд нүүдэлчдийн байгуулсан Их Юан улс хэмээх Их Монгол улс оршин тогтносжээ. Тэгэд энэ бас оршин тогтноод ерөнхийдөө хүчин сулаад мөх тал руугаа орсон. Зарим судлаачд энийг болох төр монголчууд хят үндэсний цөөх болсон монголчууд хятчлагдсан гэж ярьдаг. Зарим нь болох төр энэ хаадын бас энэ ухаалаг биш бодлого байв уу? Угаасаа энэ жам ёсны үзэгдэл үү? Зарим судлаачдаас энэ хар тахалтай их холбоотдаг. Энэ бол энэ ямар үндэстэй юм бэ? Энэ жам ёсны юм байв уу? Юан улс мөхс нь бол маш олон шалтгаантай. Аливаа нэг улс мөхөхд бол олон зүйлийн хүчин зүйл, учир шалтгаан нийлж ийж тэр төрийн систем одоо уналтанд ордог. Юан улс бол энэ процессыг бол дайрч гарсан. Хувлайныг насварсны дараагаас бол хүчрхэг одоо улс төрийн өдөртөгч эзэн хаан бол бараг төрж гараагүй. Энэ одоо ихэнх хаадууд нь бол маш богн хугацаанд төр өрсөн. Хүчрхэг ноёд жанжид төшөмдийн одоо тогломийн хүн мэтэр тэр хаадууд бол богн хугацаанд засаглаад дараагийн одоо хүчрхэг ноёд жанжидтийнх нь одоо гарын хүн хүүхэлдээ бол гарч ирж өмнөх хаанаа унгаж байсан. Ингээд 1368 он буюу Юан улс мөхөх хүртэл 60 орчим жилийн хугацаанд бол Юан улсын улс төр дотоодын улс төрийн хямралтай бол гүнзгий одоо ялцарсан байсан. Энэ бол зөвхөн хаадын төдийгүй ноёд төвшмөд бүх шатандаа бол тэмцэлдэж эхэлсэн. Энэ төрийн нэгдмэл бус байдал нь Юан улсын улс төрийн системийг одоо ялцралт хүргэсэн. Хоёрт 14-р зууны одоо ихэн үеэс бий болсон одоо хар тахал гэдэг одоогийн одоо Ухаан хотоос одоо анх их авсан тэр хулганы тахал гэдэг өвчин бол дэлхийн хүн амын бол ихэнх одоо ховийг бол устгасан байдаг шүү дээ энэ хар тахал. Тэр нь бол Юан улсад анх дэлгэрээд хиттийн бараг дийлэнх мөчүүдээр тархахтаа бол хүн амынх нь ихэнх ховийг бол устгасан. Хоёрт бол
хөх мөрөн 1344 онд бол үерлсэн. Энэ одоо үер нь маш том үер нь Тарилингийн бүс нутгийн эрэг дагуу байсан хот тосготыг сүйтгсэн. Ингээд одоо халдварт өвчин үер зэрэг байгалийн гамшиг улс төрийн одоо үргэлжилсэн тэмцэл нь Юан улсын одоо хэвийн үйл ажиллагаатай улс төрийн системийг бараг ажиллагаагүй болж үүнээс үүдэж эдийн засгийн том хямрал өсвөл нь одоо бослог хөдөлгөөн бол энэ тэмдгүү гарч ирсэн. Ингээд Юан улсын өргөн удам нутагт бол одоо тоо томшгүй их бослог гараад тэрийг дарах одоо нэгдсэн тийм бодлого алдагдсан. Тэгээд тэр нэгдсэн бодлого алдагдсан дараа бол бослог хөдөлгөөн бол Юан улсын улс төрийг бол бүрэн тамирдуулж дууссан л та. Тэгээд энэ бүх хүчин зүйлийн үр дүнд бол 1350 оноос Юан улсын одоо мөхөл бараг тодорхой болж 1360 оны дунд үе гэхэд бол Юан улс Хятадын одоо өнөөгийн Хятадын нутгийн тэн хагасыг одоо захирах хэмжээнд бол хурч бусад хэсэг нь бол босогчдын мэдэлд орсон. Ингээд 1368 он гэхэд Юан улс Хятад дах захиргаагаа олсон л та. За тэгээд Хувлын ханаас Тогоон төмөр хаан хүртэл нэг 11 хаан солигдсон гэж үздэг юм уу? А тэгээд 11 хааных нь бас онцлогийн тааник цохотхор дуртай байгаад. Хувлын дараа 1294-өөс 1307 он хүртэл бол Хувлын ачхуу төмөр хаан хаан ширийн заларсан. Одоо хаанчилсан. Энэ хааны үед бол хэдийгээр Хувлын уламжлалт бодлогыг үргэлжлүүлнэ гэж өөрөө зарлж ирсэн боловч эдийн засгийн одоо томоохон химнэлт хийхээс өөр аргагүй байдал төрсөн л тэ. Яг гэвэл Хувлын үед эхлээсэн одоо олон 10 аян дайныг зогсоохгүйгээр төрийн одоо албыг цомгодохгүйгээр Юан улсын эдийн засаг бол ер нь бол норж унах аюулд хүрчээсэн. Тэгээд Төмөр хааны үйл ажиллагааны одоо гол чиглэл бол эдийн засгийг одоо химнэх, сэргээх олон 10 аян дайныг зогсооход чиглэж исэн. Дараа нь бол 1307 оноос 1311 онд бол Хайсан гэдэг хаан ширээ заларсан. Хайсан хаан бол 4 жил засаглахтаа бол хэдийгээр эдийн засгийн шин бодлого явуулж, шин мөнгөн тэм цаасан мөнгөн тэмдэгт гаргаж эдийн засгийг сэргээх олон арга хэмжээ төлөвлөж исэн боловч одоо тэр намжилт бол олоогүй. Энэ бол тэр хэрэгэрээ эдийн засгийн хямрал нь улс төрийн хямралд хүрэхжээсэн. Түүний дараа бол 1312-оос 20 онд бол Аюур Баргууд гэдэг хаан ширээ заларсан. Энэ бол Хайсан хааны төрсөн дүү байсан. Аюур Баргууд хаан бол өөрө Хятадын нутагт мэндэлсэн Монгол язгууртнуудын хоёр дахь үеийн төлөөлөл байсан. Тэр хэрэгэрээ бол Хятадын одоо соёл иргэншлийн гүнзгий нөлөөнд автсан тийм хаан байсан л та. Тэгээд төрийн эрхэнд бол Хятад төшмөдийг нэлээд дэвшүүлсэн нь бол Монгол, Перс, Араб зэрэг одоо төшмөдийн дургуцлыг хүргэж үндэстэн ястан хоорондын зөрчил тэмцэл Юан улсын улс төрийн дээд тавцанд бол үргэлжилсэн. Нөгөө талаар Аюур Баруут хааны төрсөн их Даги гэдэг хатан бол төрийн хэрэгт маш их одоо гүнзгий оролцож нөлөөлж төрийн одоо завхарлын бол ихийг тавьж исэн. Аюур Баруут хааны үед хэдийгээр төрийн одоо шинчиллийг Хятад маягаар хийхийг оролцсон боловч Алтан ургийн язгууртнуудын хаан ширээний төлөх дотоод тэмцэл нь шийдвэрлэгдэж чадаагүй. Аюур Баруудын дараа бол 1320-оос 1323 онд Шат бол гэдэг хаан ширээнд заларсан. Энэ бол Аюур Баруудын төрсөн одоо юу хүүн. Шат бол хаан 3 жил төр байхдаа Мухлай жанжны одоо 40% байжуу гэдэг төшмөлийг бол одоо гол төшиг толгуура болгож байсан. Энэ хоёр одоо Хятадын уламжлалт толгуурсан шинчлэл явуулж байсан. Тухайн үеийн Монгол, Перс, Араб төшмөдөд таалагдаагүй учраас 1323 онд одоо хар хором төвдөө Уугул Монголыг захирж байсан 9 төмөр хаан ширээ заларч Чадбал хаан бол Монгол язгууртнуудад алагдсан хувилдааны үр дүнд. Үүний дараа бол 9 төмөр хаан 1324-өөс 1328 онд 4 жил төрөөрсөн. 9 төмөр хаан бол өмнөх хаадаас илүүтэйгээр Монгол нутагт төрж өссөн учраас Перс, Араб, Монгол ноёдын хүчин төшөглөж
төрийн шинжилэлт явуулахыг хичээж исэн боловч байгалийн гамшиг, эдийн засгийн хямрал, улс төрийн хямралыг бас төдийлөн хүчтэй шийдвэрлэж чадаагүй. Ингээд 1327 онд 9 төмөр хааныг учир битүүлгээр насварсны дараа бол эх төмөр тэргүүтээ төрөг ухсааны төвшмөд бол төрийн эргэлт хийж түүний хүүгэн зайлуулад нэг сар үргэлжилсэн одоо дайны дараа Хайсан хааны хүү Хүслэн хаан ширээнд залгамж өргөмжилсэн. Хүслэн бол нэгэн сар хаан ширээнд залгамж байсан учраас ямар нэгэн шийдвэртэй арга одоо ажиллагаа авч чадаагүй. Түүний дараа бол Хүслэнгийн төрсөндөө Туг төмөр хаан ширээнд залгарсан. Туг төмөр 1328-аас 1332 он хүртэл 4 жил хаан ширээнд залрах одоо суухтаа бол мөн л одоо хятад уламжлалт тулгуурсан шинчлэл явуулсан нь одоо Түрг, Перс, Монгол төвшмөдийн тал төдийлөн нийцээгүй. Ингээд 1332 онд бол Туг төмөр хаан учир битүүлгээр насварсан. Түүний дараа 40 оны хугацаанд 6 настай Эрэнчин бол гэдэг хүү бол хаан ширээнд өргөмжлөгдөд 1 сар төр байрсан. Мэдээж 1 сар төр байрсан учраас ямар нэгэн шийдвэрлэх томоохон өөрчлөлт үйл ажиллагаа бол хийж чадаагүй. Түүний дараа 1333-аас 1370 он хүртэл 37 жилийн турш Хүслэн хааны одоо ууган хүү Тогон төмөр хаан ширээнд өргөмжлөгдөж төр барьсан. Энэ хааны үед бол Тогон төмөр хааны үед бол ихэнх үедээ Баян Жанжны одоо Баян гэдэг одоо Мэргэд овгийн Баян Жанжны одоо бодлохоор Монгол ёс уламжлалыг сэргээсэн нэлээд шинчил хийгдсэн боловч 1340 онд Баян алгацсны дараа бол Юан улсын улс төр бол уруудан доройдох замдаа орсон. Ингээд ямар нэгэн цогц шинжилэл нь амжилтанд хүрч чадаагүй улмаас Тогон төмрийн үед Юан ус бол задарч бутарсан баг. Таны нэг ярилцсан дээр бас миний бас хамгийн хөндлөж явдаг хүн Баян Жанжан гэж ярьсан байдаг. Баян Жанжан гэж хэм байваа. Баян Жанжан энэ яг ямар авг ухсааны хүн байв? Зорилго нь юу байв тэргүүний? Юан усын түүхэнд бол маш их алдартай хоёр баян байдаг. Нэг нь бол Хублай хааны үеийн Баян Жанжин. Энэ бол цэргийн том зүтгэлтэн. Хублай хааны явуулж ирсэн том том аян дайнуудыг бол Баян Жанжин удирдсан байдаг. Энэ Жанжин бол Монголын Байран аймгийн хүн. Тэгээд 1295 онд насварх хүртлээ бол Хублай хааны одоо цэргийн гол эрх мэдлийг энэ хүн барьж ирсэн. Миний ярьсан баян бол Мэргэд аймгийн Баян Жанжин. Энэ хүн бол Туг төмөр болон Тогон төмөр хааны үед одоо төрийн тэргүүн сайд буюу одоогийнхоор ерөнхий сайдын албан тушаалыг хасч байсан. Баян Жанжиныг баян одоо төшмөлийг Тогон төмөр хааны үед тэргүүн сайдаар ажиллаж байх үед Юан улс бол нэлээд хятадчлагдаж эхэлсэн. Энэ хятадын газар нутаг дээр хагас 100 жил оршин тогтсны дараа бол зүй ясны үзэгдэл. Баян бол энэ бодлохоос одоо энэ нөхцөл байдлыг засч залруулахыг ирмэлцэж бол Хублай хааны үеийн одоо төрийн бодлогыг сэргийн явуулахыг ирмэлцээд Тогон төмөр хаанд хүчтэй нөлөөлж илүү хишигтэн зэргээр дамжсан Монгол жанжид төвшмөдийг одоо төрийн эрхэнд гаргаж одоо цогц шинжилэл хийсэн. Тэгээд өмнөх хаадын үед их тийм хүч нөлөөг авсан байсан Хятад Солонгос төвшмөдийг бол төрийн эрхээс бол зайлуулсан. Энэ нь бол хятад соёлоор хүмүүжсэн Монгол ноёдуудын таалалд нийцээгүй харин ч эсэргээрээ дургуутцлын төрөлсөн учраас 1340 онд Баян бол хятад уламжлалаар хүмүүжсэн Монгол ноёдын хувилдаанд дуртаж алагдсан байна. Ингээд Баян Жанжины хийх гэжсэн шинжил бүтлгүүтэж тэр ирээр Юан улсын мөхлийг бол хурцсгсан гэж үзэж байгаа.
1368 онд Ихионалсын хаан Тогоон төмөр одоо Монголын газар нутагта буцаж ирсэн гэж зарим судлаачд ярьдаг. Зарим судлаачд нэг Умард Юаны үе гэж ярьдаг. Яг энэ Тогоон төмөр хааны үед Ихионалс нуруу унснуу энэ талаар түүхийн баримт байдаг. Йоо, Тогоон төмөр хааны хаанчилсан 33 жилийн хугацаанд бол Юан улсын улс төр эдийн засгийн нийгмийн хямрал нь бол дээд цэгтээ хүрч 1368 онд бол Юан улс хятад дах захиргаагаа алдсан. Яг ингээд логикийн хувьд үзэхээр Юан улс одоо яг мөхсөн хэрэг бол биш. Юан улс бол нийт Аз дэвийг ерөөхдөө захирч байсан. Түүний нэг хэсэг нь бол одоогийн одоо Монгол улсын нутаг тэгээд Монгол улсын нутаг нь бол Юан улсын одоо мэдлэлд хэвээр үлдсэн. Тийм учраас Юан улс хятад дах захиргаагаа алдсан гэж одоо дүгнэх нь илүү логикийн хувьд зөв гэж бодож байна. Хоёр дахь нь бол Умард Юан гэж нэрлсэн зөв буруу гэдэг асуудал. Сүм улс гэж 10-аас 13 дугаар зуунд оршин тогтнож исэн хятадын одоо династи байдаг. Энэ династи одоо Алтан улсын зөрчдийн Алтан улсын давталгаанд өртөж хойд одоо нутгаа алдсан. Хаадыг олц хоёр хаанаа бол олцлуулсан. Түүний дараа Сүм улсын язгууртнууд бол өмнөд хятадд очиж өмнөд Сүм улс нэрээр бол дахиад одоо 130-40 жил бол оршин тогтносон. Энэ логикоор аваад үзвэл Монголын нутагт оршиж байсан Тогоон төмөр хааны хүү Аюушир төр Төгс төмрийн одоо захирч байсан улсыг бол Умард Юан гэж нэрлэх нь төвхийн хувьд бол их тийм бодтой. Тогоон төмөр хаан яг хамгийн багатай хаан болсноо тий. Тогоон төмөр хаан тий. Тогоон төмөр хааны яг тэр бодлого нь ямар байв? Энэ яагаад ингээд тэр засаглалаа алдчихв? Энэ талаар бас олон юм зүйлэд өгөх тийм үү? Тогоон төмөр хаан болвол 33 жил хаан ширээн заларсан. Тэгээд Тогоон төмрийн эхний 10 жилд бол төрөөнд дурдсанчлан бол шинчлэхийг гэж нэлээд оролцсон. Өмнөх хаадын үед одоо хямарсан байсан улс төр нийгмийн гол гол асуудлуудыг шийдвэрлэх гэж үтсэн. Энэ бол голдуу тэр баян одоо чинсний одоо нөлөөгөөр явах зүйл ажиллагаа. Түүний дараачаас бол түүний дараачийн 20 жилд бол Тогоон төмөр нийгмийн эдийн засгийн хямралаа шийдвэрлэх ямар нэгэн арга хэмжээ авч чадаагүй. Тэрч байтугай хямралыг улам хурцтгах алхмуудыг одоо шатараалan хийжсэн. Үүний нэг жишээ нь бол Тогоон төмөр хаан Солонгос хатантай байсан. Энэ нь бол Юан улсын одоо тогтсон ёс уламжлалыг зөрчөө зогсохгүй Солонгос хатан тэр Киовхт үлзий хотх нь төрийн одоо хэрэгт гүнзгий хошуу дүрснээр Юан улсын одоо төрийн нэгдсэн систем төрийн хэлхээ бол алдагдахад хүрсэн гэж үздэг. Солонгос хатан төрийн эрэгт орохын хэрээр Юан улсын улс төрт бол дайсагнагч сөргөлдөгч олон фракцууд бий болж ингээд Юан улс бол жил алгасахгүйгээр улс төрийн одоо дотоод хямралд бол нэрвэгдсэн л тэ. Мөн төрөнд дурдсанчлан 1340-од оноос Тарилингийн бүс нутгуудад үер болж ургац залдаж үсгэлэн дэлгэрч хар үхэл гэдэг аюултай цар тахал бол Юан улсад дэгдэж хүн амынхын дийлэнхийг одоо авч одсон. Энэ тэндгүй бослох хөдөлгөөн гарч тэдгэрийг дарах шийдвэрлэх ямар ч арга хэмжээ авахгүй байсаар хагаад 1368 он Тогоон төмөр хаан нийслэл хотоо орхиж цухтахад хүрсэн. Гэхдээ Тогоон төмөр хаан бол одоогийн Өвөр Монголын нутагт цухтаж очисон. Яг хар хоромлоо бол ирч чадаагүй. Ингээд 1370 он цухтсансаа хойш 2 жилийн дараа Тогоон төмөр хаан 50 настадаа өөд болсон. Энэ Тогоон төмөр хааны бас үлзий хот гэдэг хатан гэж ярьж байна тийм Солонгос хатан. Энэ хатнаас болж бас Юан улс Солонгостод дайцсан гэсэн үн нүү. Юу баримтаагддаг. Үн үн.
1340 онд энэ Киоухт хатан Киоухт бол Тоон Төмөр хааны хатнаар өргөмжлөгдсөн. Түүний дараа бол энэ хатны одоо хамаатан саднууд нь бол Ки хатны нөлөөгөөр Солонгост маш их улс төрийн эрх мэдэлтэй болсон. Улс төрийн эрх мэдэлтэй болоод зогсохгүй ямар нэгэн одоо хууль цаазын хязгаарлалтгүй болж Солонгосын одоо тухайн үеийн хаантай зөрчилдөж эхэлсэн. Ард нь одоо Янус гэдэг төвшиг байгаа учраас бол тэд нар бол ирээц зэргүй авирлах болсон л да. Эцсийгтээ 1355 онд бол Солонгосын тухайн үеийн хаан Коммин гэдэг хүн Үлзий утаг хатны хамаатан садныг бол бүгдийг цаацсан л да. Үүний дараа Үлзий утаг хатан ахトゥндрынхаа өшөөг авах гээд Солонгостой байлдаад 100,000 зэрэг Юан улсын зэргийг илгээсэн боловч тэдгээр 100,000 зэргийг ямар нэгэн зорилго цохон байгуулт байхгүй дээрэмчид шиг байсан учраас Солонгосын зэрэгт бут цохогдож дөнгөж 17 одоо морд зэрэг л амьд үлдсэн гэдэг тийм сурвалжийн мэдээ байдаг. За тэгээд 1351 онд бас нэг бослог гарсан. Улаан алс уртны бослог гэж гарна. Улаан алс уртны бослог ямар учиртай юм бэ? Тэр өдөрлөгчийн тэр хан шантуун гэж хүн байсан гэсэн лөө. Тэр жирийнэг тариачин байсан гэсэн. Энэ талар ямар нэгэн баримт байдгүй. Түүхэнд бол бослогыг бол ялангуяа одоо хятадын түүхэнд тариачид бол бослогыг ихтлүүлж хаант төрийг унгааж байсан жишээ бол маш их олон. Тухайлбал хятадын хоёр дахь нэгдсэн төрт улс бол хань улсын үед хань улсыг байгуулсан Лювбан гэдэг хаан бол тийм харц гаралтай хүн байсан. Тэр хүн бол Чиншэй Хуандыгийн эсрэг бослог гаргаж нийт улсыг хамарсан бослог гаргаж өөрөө хаан ширээ заларсан. Үүнтэй нэгэн адилаар 1351 онд бол Хан Шантун гэдэг Хэнэн Можийн одоо тариачнаар өдөртуулсан бослог бол Юан улсад болсон. Энэ бослогыг Улаан Алчууртны бослог гэж нэрлэдэг. Энэ нь бол Юан улсын зэргүүдээс өөрсдөө ялгахын тулд Улаан Алчуураар толгоогоо орооч ялах тэмдэг болгосон. Энэ Улаан Алчууртны бослог эхэлсэн одоо цаг үе нь бол тэгээ одоо бол тэмдэглэдэг тэр Евэн сарын баяртай бол давхцдаг. Гэхдээ орон нутгийн засаг захиргаа бол хан шантууны бослогыг бол дараад хан шантууныг цаадсан байдаг. Хан шантууны эхнэр хүү ханлийн ээр нар нь зүхтаагаад хятадтай өмнө хятадын бусад нутагт бол бослог эхлүүлсэн. Ингээд нийт хятад даяар бослогын одоо анхны цочлыг асааж чадсан л та. Улаан алчууртын бослог юм. Үүний дараагаар бол одоо голдуу өмнөд хятадд Юан улсын одоо Юан улсын ойрхлыг эсэргүүцсэн олон арван бослогууд дэгдэж энэ бослогыг одоо тариачинч одоо өдөртөжсэн давсны худалдаачинд өдөртөжсэн янз бүрийн хүмүүс өдөртөжсэн. Тэгээд энэ бослогын одоо гол урай нь бол Цагаан Линхуа гэдэг шашны бүлгэмээс улбатай энэ бослогын одоо гол зохион байгуулалт нь Цагаан Линхуа гэдэг бурхны шашны одоо судар дээр судраас улбаалж энэ бослог одоо өөрийнхөө үзэл суртлын ажиллагаа хийсэн. Энэ бол Майдар бурхан эргэж төрнө гэдэг одоо итгэл үнэмшлэлээр хятадын дээр олон мянган тариачин ард иргэдэг бол нэгтгэж бослогыг эсчимжүүлж исэн. Майдар бурхан ирээдүйн цагийн бурхан гэж үзэгддэг. Майдар бурхан хорвоод залрахын өмнө хорвоод одоо асар их зовлон гамшиг байгалийн гамшиг болж буй бүхнийг устгадаг гэдэг одоо номлол хэлэлцсэн л та. Энэ нь бол одоо энийг батлах мэт олон үйл явдлууд өрнөсөн дөрөвний дүрцэн хар өхөл одоо байгалийн гамшиг байсан. Тэгээд одоо майдар бурхан наар одоо шүтэнэ хийсэн. Тэгээд Цагаан Линхуа хөдөлгөөн 1368 он гэхэд 17 жилийн хугацаанд бол одоо хятадын ихэнх нутагт хяналтаа тогтоож Мин улсыг байгуулсан. Энэ Мин улс нь бол Юан улсыг эсэргүүцэж гарч ирсэн хятадын шин династтэй. Тэгээд Тогон Төмөр хаан 1365 онд тэр бослогийг дахаар
Монгол хөксаны энэ хөхтөмөр гэж янз нэг бас явуулсан байдаг. А хөхтөмөр гэж хин байв аа. Энэ бас Ёон улсыг одоо сэргээх дахин орлох өдр аюу их том хов нэмэр оруулсан ч анжим байдаг шүү дээ. Аха. Хөхтөмөр ч анжим бол хятадын одоо шаншин мужид голдуу төвлөрөн үйл ажиллагаа явуулж хятадын тариачдын бослогыг бол дарж исэн юм жанжин. Хөхтөмөр жанжин Ёон улсын сүүл үед бол одоо маш их эрх мэдэлтэй болж бослогыг улаан алчуртны бослогыг дарж Ёон улсын алдагдсан эрх мэдлийг сэргээхээр оролдож исэн боловч ордны эрх баригчид хөхтөмрийн эсрэг маш их гүтгэлэг гаргаж хөхтөмрийг бол жанжины эрх мэдлээс бол хүндирүүлэхийг оролдож исэн. Энэ нь бол Ёон улс хэдийгээр одоо мөхлөн тулчаад бослог хөдөлгөөн гараад байхад тэр бослог хөдөлгөөний дарахаас илүүтэйгээр дотоодын одоо асуудалтай хит их анхаарч дотоодын улс төрийн тэмцэлтэй төвлөрч ирсний бол нэг одоо төр завхарсны бол нэг жишээ. Хөхтөмөр бол Ёон улсын сүүл үед бол илүүтэйгээр бие даасан үйл ажиллагаа явуулж босогчтой тэмцэлдэж баруун хойд хятадын нутагт бол ноёрхлоо тогтоож исэн. Хөхтөмрийн хамгийн их одоо идэвхжсэн эрчимтэй үйл ажиллагаа явуулсан цаг үе нь бол таван төмрийг насварсны дараа түүнийхүү аюу ширдрийн үе юм. Тэгээд 1370 оны дунд үед хөхтөмөр насварх хүртлээр бол хятадын одоо шинэ эрх баригчд болох Мин улсын эсрэг тэмцэж Ёон улсыг дахин сэргээхээр тэмцэж исэн боловч төдийлэн одоо амжилтанд хүрээгүйгээр өд толсон. За тэгэд юу тоон төмөр хааны яг үхлийн шалтгаан гэж судруулж тэмдэглэсэн зүйл байдгүй. За тэгэд аюу ширдэр хаан хэр ухаалаг хаан байсан бэ? Энэ яг тэгэд зарим судруулжт бол ерөнхийдөө ойрын тэнэг хүн гэсэн байдаг. Зарим үед нь хөхтөмөртэйгээс зөрчилдөөсөн баримтууд байгаа гэдэг шүү дээ. Аюу ширдэр бол тоон төмөр хааны ууган хүү 1338 онд төрсэн. Тоон төмөр хааны Солонгос хатнаас төрсэн л дээ. Тэгээд 1354 онд бол аюу ширдрийг тоон төмөр хаан өксаа задгамжлах хунтаачаар өргөмжилсэн. А тоон төмөр хаан ханчлалынхаа сүүл үедээ төрийн эргээс хүндээсч одоо бослох хөдөлгөөний дарах хэрэгт бол анхаарал хандуулахгүй байснаас болбалаад аюу ширдэр бол аавынхаа эсрэг бол хоёр удаа төрийн эргэлтэрхүү юм хийгээд тэр нь амжилтгүй болж исэн. Энэ нь бол Ёон улсын одоо төр засгийг аюу ширдэр аврах гэж оролцсон гэж дүгнэх бүрэн үндэстэй. Дараа нь бол аюу ширдэр 1370 онд тогон төмөр хааныг цусан суулга өвчин буюу дизентригээр нас орсны дараа бол хаан ширээнд өргөмжлөгдөд Билэгт хаан гэдэг цолтойгоор 8 жил хаанчилсан 1370-78 онд. Тэгээ оны цолоо хятад маягаар Шэнгуан буюу одоо дахин одоо мандуулах гэдэг утгатайгаар оны цолоо одоо нэрлсэн. Энэ бол одоо хан улсын үеийн одоо Гуанди гэдэг хааны одоо жишээг бол үлгэр жишээ болгож оны цолоо нэрлсэн байгаа. Аюу ширдэр бол хятадын одоо түүх соёлыг бол маш их сайн мэддэг хаан байсан боловч гүнзгий сургаалаас илүүтэйгээр бурхны шашны нөлөөнд их гүнзгий орсон хүн байсан гэж сурвалж хичгүүдэд бичигдсэн байдаг. Тэгээ аюу ширдэр бол төр зэргийн маш ухаалаг үйл ажиллагаа явуулж Мин улсын эсрэг одоо эсэргүүцлийн ажиллагаа төлөвлөж байлдаж байсан боловч тэр нь бол урт удаан хугацаанда бол үр дүнтэй стратеги бай чадаагүй. Монголчууд мөн л дотоодын улс төрийн тэмцэлдээ гүнзгий автагдаж Мин улстай нэгдсэн зохион байгуулалтаар тэмцэж чадаагүй. Тэгээд аюу ширдэр 1378 онд нас орсон. За тэгээд за нүүдэлчд дахиад их Ёон улсыг ингээ сэргээх гэл орлого хийгээд байна. Тэгээд 1380 онд тэр Мин улсаас 150 мянган орчим мөн хятад зэргүүд ирж монголчуудыг эрэгтэй дарсан, маш олон хүмүүсийг боолоолгож худалдсан. Тэгээд хар орон хотыг сүйтгсэн гэсэн баримт байдаг. Энэ үнэн үү? Тэгсэн Мин улсын шинэ эзэн хаан Жу Янжан гэдэг хүн бол Мин улсын одоо оршин тогтнох аюулгүй байдлыг хангахын төлөө
монголчуудтай бол урт удаа хугацаанд аян дан хийсэн л дээ. Тэгээд өөрийн итгэлтэй жанжин, чадварлаг жанжин Шида гэдэг хүнд бол зэрлэг болгож хар хуруумлуу довтлуулсан. Тэгээд энэ довтлооны үр дүнд бол хар хуруум хот 100 гаруй жилийн турш хөгжин цэцгэлж байсан хар хуруум хот бол одоо газрын өрснөөс арчигдсан юм гашуун төгөө байдаг. Гэхдээ одоо Шида жанжины удирдсан зэрэг хөхтөмөр аюушэрдэр нарын одоо байнгын довтлоонд бол өртөж тэр ч байтугай ялагдчихсан байдаг. Ингээд үзэхээр мин улсын хамгийн том дайст нь бол монголчууд хэвэрэл байсан. Тэр ч байтугай өнөөс 100 жилийн дараа 1450 онд бол мин улсын эзэн хааны одоо 9 тайш тэргүүтэй ойртууд 100 монголчууд олзлох хүртэл одоо тийм хүчрхэг байсан шүү дээ. Тэгэхээр одоо монголчууд Юань улс мөхсний дараа ч гэсэн өөрсдийн цэргийн одоо хүч нөлөөг хадгалсаар ирсэн гэж дүгнэх үндэстэй. За тэгэд аюушир бэлэгт хааны дараа төгс төмөр гэж хаан байна тийм. Төгс төмөр гэж химбэ? Яг төгс төмрийн хаанчлалыг зорилго нь юу вэ? Төгс төмрийг чинь бас төгс төмөр үгүй болсноор ерөнхийдөө Ихван улс гэдэг байгуулах орлого төгссөн гэж зарим судлаачд ингэж үздэг байдаг. Энэ хэр үндэстэй вэ? Төгс төмөр бол тоон төмөр хааны хүү. Төгс төмөр 1378 оноос эхэлж хаан ширээнд залраад эцэг болон ахыхаа адилаар Юань улсыг дахин сэргээн байгуулах одоо зорилготойгоор Мин улстай тэмцэлдэж эхэлсэн. Гэхдээ энэ үед бол монголчууд бол Мин улсыг одоо бүх хүчээрээ сөрөн зогсож маш богино хугацаанд бол Мин улсад цохилт өгөх тийм чадамжгүй болсон байсан л да төгс төмрийн үед. Тэгээ төгс төмрийн үед бол Умард Юань улс гэдэг нэрээр оршин тогтнож Солонгос зэрэг орнуудтай харилцаж байсан боловч төдийлэн үр дүн амжилтанд хүрэхгүйгээр төгс төмрийн хаанчлал бол төгссөн байдаг. Энэ үеэс эхлээд одоо Умард Юань улс гэдэг түүх төгсөж монголчууд Юань улсыг дахин сэргээн байгуулах тэр тэмцэл бол тасалдсан. Яга тасалдсан бай гэхээр энэ Юань улсад өсч төрөнсөн төгс төмөр аюушэрдэр гих зэрэг одоо язгууртнууд нас барснаар монголчууд нүүдэлчин амьдралтаа иргэн орч дахиж суурин иргэн шил рүү татагтаха болсон гэж одоо дүгнэх бол бүр үндэслэлтэй. Тэгээ Юань улсын үед ингээд Монголын хаадын нэг зургууд байгаа гэх шээ одоо бид нар ингээд үзэнтэг энэ нэрнгээд яг тэр бодит төрхтэй хэр нийцсэн зургууд эдээ анга төсөлдөр зурцсан зургууд гэдэг юм уу тэр Чингис хааны зургийг ч хүртэл ингээд бас шал өө худлаа гэж ярьдаг тийм энэ талаар гоо яг нөгөө Юань улсын хаадын бодит төрхтөө нийцүүлсэн хэсгийг бол би мэдэхгүй шүү дээ. Яг 50-нд хадгалагдчихж байгаа тэр Юань улсын хаад болон хаттын хөрөг бол яг Юань улсад тухайн хаадыг бол амьд ахуйд зурагдсан хөрөг цөхөрг гэдэг нь бол түүхийн бүр их сурвалжийн баталгаатай. Тийм учраас тухайн цаг үеийнхээ бол хаадын дүр төрхийг хадгалсан хамгийн одоо бодиттой, сонирхолтой, үн цэнтэй их сурвалж гэж үзэх үндэстэй. За тэгээд подкастын минь сүүлийн асуулт бид химбэ? Юуны өмнө бид бол монголчууд. Бид бол нүүдэлчд. Дэлхийн соёл иргэншлийн одоо суурин ба нүүдлийн гэдэг хоёр том соёл иргэншлийн онцлог том төлөөлөгчд энэ нүүдлийн соёл иргэншил дахин давтагдашгүй 2-3 мянган жилийн түүхийн улбааг бол биедээ хадгалж гайхамшигтай түүхийг бүтээсэн бас бүтээж байгаа тэр агу өвөг дээдсийн одоо үргэлжлэл гэж дүгнэж байна л да. За ирлээ. За тэгээд өнөөдрийн сэдэв Их Юань улс химэх Их Монгол улсыг дахин сэргэх орлогын тал ярилцлаа. Бидний зочноор түүхч, судлаач, сод бүлэг судлаач минь оролцлоо. Бидний урлагыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Одоо урьж энэхүү сонирхолтой контенттэй оруулсан
та бүхэнд бол баярлалаа. За. За.